Баяна авраг бүх тайлбарлаж байна гинэ. За тэр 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 за Болгарын бөрөөс ард нь төөрч гарч нэг өнөө авлаа. За залуу бүк батнасан ард нь гарлаа мордлоо гөмөн гомоо юм хийж байна да. Эхнэр нь амралтанд амархаар яв. Нөхөр нь эхнэртэй цахилгаан утас илгээж байна гинэ. Юугээд гоочлоод байна. Гэрийн сав суулга ингээд хаана байна. Эхнэр нь гэртээ ханаж бай. Нөхөр нь хоёр дахь цахилгаанаа явуулж байна гинэ. Битгий дормжлоод байгаарай. Сав суулга тэгээ хаана байгаа юм бэ? Эхнэр нь ахиад л гэртээ ханаж бай гэж хариу өгчээд амралтаас гэртээ яаран ирж нөхөртөө бүх сав суулгаа даавуу хүнчлөөрөө хүчиж ороод орон дээрээ тавьснаа үзүүлв гинэ. Нэгэн дээрэмчин дээвэр дамжин цагдаа нараас зүхтаана. Гинт хөл алдаж дээврээс нисэн унлаа. Унаж явахдаа өнөө хулгайч. Ай! Би хулгайч байна. Намайг бушуухан бариач.